За аваа, Гранд зочид буудал хаана байдгийг мэдлгүй дээ. Би хоцордог гэж юу? Үгүй шүү дээ. За, энэ удаа цагтаа очино. Амлаж байна. Лука, чи энд юу хийж яваа? Үнэн дээр чамааг бодож байлаа. Чамд тохирох аялгауг ашгүйнийг олж чадсан. Сонсомоор байна уу? Ямар санагдаж байна? Үнэхээр гайхалтай юм аа. Юу, жаахан өөрчлөх хэрэгтэй. Сайн ухаж, илүү аятайхан болгочиход сонсгоно. Аава очиж байна. Уучлаарай, би явалгүй болохгүй. Баярлалаа, Лука. Чамааг илэрхийлэх аялгауг би заавал олно. Андре, Одри, та хоёрт хормын 20 жилийн баярын мэнд хүргэхийн ялдамд тусгайлан уралсан нэгэн гайхалтай загварыг бэлэглэх гэж байгаадаа миний бие туйлын баяртай байна. Бүгдээрээ сайн уу? Гараа гаргаж уралсан энэхүү нөмрөг үрдийн хайрыг бэлэгдэж байгаа билээ. Ноён болон хадагтай бууршваад таалагдана гэж найдаа. Чи хөлн дээр гიშгчлээ штэ. Баярлалаа, Габриэль. Энэ үүнийхээр энэ Ай гутчихлаа. Харахаар л уур хүрээд байх юм. Энэ сайхан урлагийн бүтээлийг үнэндээ чи л балалж байна. Энд байна. Бид явах гээгүй. Зүгээр л найздаа туслах гэсэн юм. Баярлалаа найзуудаа. Надаас болоод баярын арга хэмжээнээс хоцорчих вэ? Бид эндээс холдохын түүс болж байлаа. Тэнд ямар уйтгартай байсан гэж санана. Марине, чи хоосон тавгнуудыг хураагаад өгөөч. Бид тусалж болох уу? Гуйж байна. За яах вэ? Бас харихаас өмнө гондгон тогтоодог цаасан шүүрнүүдээс аваад ирээж гал тогоонд байх ёстой. Баярлалаа. Та бүхэн бидний он удаан жил эвдээ сайхан амьдрсан нууцыг мэдмээр л байгаа үсттэй. Тэр нууц бол Тусдаа амьдрах. Наадха нааш нөгөөт. хайрт минь, энэ чинь хосын нөмрөг шүү дээ. Тэр хамаагүй надад өгөөд аль. Нүүр харан хойн далавчаа дэлгэр. Цаацгүй шүү. Надад лав юу ч мэдрэгдсэнгүй. Тэгвэл яг зүрх рүү чи онилно. Хүүхдүүдийн даалга хаашаа явчих вэ? Намайг бас загварын ертөнцийг гутаахаа болж үз. Би чамайг явуулахгүй. Хатах гээд үзэл дээ. Ээж. Та юу хайж ирэв? Баярлалаа Маринет. За би явъя да. Эднийг аав ээж хоёрт аваачиж өгөөх. Хүлээгээрэй. Бидэнтэй хамт зогтохгүй мó?